Ээжээ. Уянга ирээгүй байна. Замдаа яваа. Уянга хаана байна? Уянга хаана байна? Ээ, бурхан тэнгэр минь даанч ээжээ худлаа хэлээгүй штэ. Бид нар адилхан л Уянгыг хүлээж штэ. Ирнэ, ирнэ ээжээ. Өнөөдөр ирэхгүй маа гэхэд маргааш хүрээл ирнэ шүү дээ, ээж минь. Хөө! Яава? Яач вэ? Миний ээж. Яач вэ ээж? Ажил надад холдоод татаж. Гайгүй юу? Дугаараач. Йоо ёо, бүр сандраад хаячих юм. Битгий ингэж бай дээ та. Гоо Уянга хүрээл ирнэ штэ. Гоо Уянга иртэл хэдүүлээ нэг эв найртай байчих л да. Йоо бүр зүрх хэлбэгнүүлээ хаячих юм а та нар. Ээжээ. Хаашаа? Уянгагийн унаа саадсан байх аа. Хаа холоос ирж байгаа хүн штэ. Хэдүүлээ жаахан хүлээе. Юунд нь яарах вэ? Би хүлээж дийлэхгүй. Уянга ирэхгүй. Би битгий ир гээд утсаар хэлсэн. Наадах чинь юу үнэн? Ээжээ. Би Уянгаг битгий ир гээд утсаар хэлсэн юм аа. Тэр хүн чинь онгоцоор наашаа ирэхээс бүү юм бол. Таны би энэ зүгээр болчихсон юм чинь буцаад явах гэж буун зардал хүртэл болно шүү дээ. Харин нутагт амьдарч байгаа хүн тэгж яах юм? Би битгий ир гээд Уянгаг хэлсэн. Уянга ирэхгүй. Ташторжоо. Уянгагийн ирэх ирэхгүйг чи ганцаараа шийдчихдэг. Хэн бэ? Чи ямар хэрэг дарахтай юм бэ? Энэ ёстой арай дэндүү их захгүй юм аа. Чи одоохон Уянга руу яар. Маргааш хамаагүй ир гэж хэлээ. Маргааш. Маргааш. Маргааш надад байхгүй. Үргэлжлэлийг Оригоос.